Амжилттай тухай сонирхолтой баримтууд. Ан содонг. Ан содонго махилтсан хөдөлгөöntэй урт нарийнхан биетэй. Улаан шаргал зүстэй, махан эдэжтэй үслэг амтны. Түүний биеийн урт дунджаар 25-аас 39 см, биеийн чин дунджаар 650-аас 800 грамм орчим байдаг. Энэ амтныг шидийн гэмээр түргэн шалмаг гайхалтай цовоо гэхэд хэлсдэггүй. Учир нь хараа хурц үнэрлэх мэдрэмж нь онцгой сайн хөгжсөн. Мөн холын замд ажиллахгүй хурдан үйж өндөр модод руу сурамгаа гэрч нь авирч усанд маш сайн сэлдэг байна. Ан содонго гялтсан гоёмсог зүстэй, уян надрахай бөгөөд шалмаг хөдөлгөөнтэй өхөөрдөм жижиг хантин. Гэвч шөнийн цагаар энэ төрх нь эрс өөрчлөгдөж, жижиг мэрэгчд рүү алгуурхан төрмөгийн гөрөөлх нь төг сонч хэлтэ. Амьтад яг л хүн шиг үйл хөдлөл зан төрхтэй байдаг бөгөөд үүнийг олон янзаар илэрхийлдэг. Солонгийн хувьд эдэж тэжээл элбэг, амьдрах орчин нь тааламжтай үед амгал нь тайван болж тоглож нарах нь элбэг. Түүний сордог сайхан үс нь удирлын солигдлоос хамааран өөрчлөгддөг. Тухайлбал, зуны удирлд бараан дүү хүрэн, өвөл сүүлийн үзүүрээс бусад хэсгийн үс нь цайвар өнгөтэй болж цасны өнгө дагана. Ан содонго нь гинтийн аюул тохиолдолд эсрэг ритмэд авиа гаргаж, бусад амьтдад дохио өгөн сэрэмжлүүлдэг. Энэ нь зөвхөн өөрийн амийг бус, хөршлийн орших бусдыгаа ч аврах гэсэн хамтж зан төрхийн шинжил. Уг амтан хамар дээрээ хар судалтай, хоншорын тойрсон цагаан үстэй. Тиймээс монголчууд хар амт солонго хэмээн өхөөрдө нэрлэх нь бий. Ан содонго нь намар үржилд орж хээлээ 6 сар орчим тээдэг. Хачирхалтай эм солонго үржилд орсон ч нэг жилийн дараа төрөх тохиолдол байдаг. Энэ сонин үзэгдэл зөвхөн суусрын овогт багтах махчин амттад ажиглагддаг бөгөөд үнийг хөвөрлийн нууц үе гэж нэрлэдэг. Солонгийн төл буюу гөлтөргөн эхээс гарснаас хойш 15-аас 20 хоногийн дараа нүдэнэ нэ. Ингээд амьдрах арга ухаанд суралцсаар 2 наснаас эхлэн үржилд орж өөрийн амьдралын тойргийг бие даан үргэлжлүүлдэг. Сүүлийн жилүүдэд байгалийн унган төрх алдагдж, түүний эдиш болох жижиг мэрэгчд ойн хортон шавжийг хиймийн хорт бодисоор устгах зэрэг нөлөөнөөс шалтгаалan ойн солонгийн тоо толгой эрс цөөрх хандлага ажиглагдж байна. Энд ойн солонгийг хууль бусаар агнасан тохиолдолд Монгол улсын амьтны тухай хуулийн 37-гийн 2-д зааснаар тухайн амьтны эколог эдийн засгийн үнэлгээг 2 дахин нэмэгдүүлсэнтэй тэнцэх хэмжээгээр хохирлыг нөхөн төлөвлөж, эрүүгийн хуулийн 24-ийн 5-д зааснаар арга хэмжээ авна. Та ойн солонго хэмээх энэ жижиг махчин амьтны талаарх сонирхолтой мэдээллийг дэлгэрүүлэн судалж, энэ талаар үр хүүхдэд таниулан мэдүүлж, бусдад түгээн ан амьтдаа хайрлан хамгаалахад өөрийн хувь нэмрийг оруулаарай. Байгаль энэ тэргүүнд.